Storyline програм дээр хийх төслүүдээ илүү интерактив болгохын тулд hotspot буюу идэвхтэй цэг хэсгүүд гэсэн функцийг ашиглах явдал юм аа. Дасгалын chapter 4 хавцнаас orientation 0424 гэсэн story файлыг нээсэн байна. За local attractions scene-ийг сонгоё. Энд 2 цэг 2 гэсэн слайдаа нээе. Өмнөх жилд бид хандлтын тухай үзэхдээ alt text хэрхэн оруулах тухай үзсэн. Мөн маусны сумыг дээгүүр нь өргөхөд дуугарах дууны эффектийг өмнөх хичээлүүдэд оруулж гисэн. За триггерийн тусламжтайгаар энэ эффектийг оруулж гисэн. Хэрв маусны сумыг зургийн аль нэг хэсэгт өнгөрүүлэхэд эффект оруулах боломжтой юу гэсэн асуулт байж болох юм. Боломжтой. Ингэхийн тулд бид hotspot буюу идэвхтэй, за халуун цэг гэж хэлж болохоор функцийг ашигланаа. Hotел background гэсэн scene-ийг сонгоё. За 1 цэг 3 слайдыг сонголоо. За энд метроны газар дорох зогсоолуудыг тэмдэглэсэн байна. Газрын зураг байж байна. Үзэгч энэ тэмдэглэсэн хэсгээр маусны сумыг өнгөрүүлэхэд аудио явах тийм идэвхтэй цэгийг үүсгэж өгье. За ингийн тулд зургаа эхлээд томруулж харъя. Зүүн слайдрыг 200%-аар тавилаа. Гүүгчийг ийш тийш нь хөдөлгөж сайн харагдахаар зургийг тохируулъя. За энд 3 зогсоолыг тэмдэглэсэн байгаа. Marble Arch, Bond Street, Oxford Circus гэсэн нэрүүдтэй байна. За хэрв газрын зураг веб хуудсан дээр жижиг хэмжээтэй гарч байвал эдгээр нэрнүүдийг уншихад төвөгтэй байж мэднэ. Энэ тэмдэглэсэн зогсоолын дээгүүр маусны сумыг өнгөрүүлэхэд харгалзах зогсоолын нэрийг хэлэх аудио оруулж өгье. За insert дэлгэдэгдснээс interactive objects хэсгээс hotspot дэлгэдэгдсийг нээе. Энд 100 тэгш эмзэгт болон чөлөөт хэлбэрийн 3 төрлийн hotspot зураг сонголтууд байна. За жишээ нь газрын зураг дээр энэ хэсгээр зургийг гэвэл freeform буюу чөлөөт хэлбэрийг сонгож болно. Ландын жишруудлын лого дээр зургийг гэвэл тэгш эмзэгт буюу rectangle төлөвийг сонгоно. Зогсоолууд дээр зурх гэвэл oval буюу 100 хэлбэрийг сонгоно. За oval буюу 100 хэлбэрийг сонголоо. Тойргийн зүүн дээд булангаас маусны товчийг дарангаа. Улаан тойргоос нь арай томоор тойрог зурж өглөө. Эхний hotspot үүслээ. Хугацааны панелийг харвал hotspot 1 гэсэн давхарга үүссэн байна. За нэрийг нь өөрчлөе. Давхаргын нэр дээр товшоод нэрийг нь Marble Arch Hotspot гэж өөрчилж өглөө. Энтер дарлаа. Баруун талд байх триггерийн панелийг харъя. Автоматар Marble Arch Hotspot гэсэн триггер үүссэн байна. Show layer unsigned when the user clicks буюу хэрэглэгч дээр нь товших үеийн давхаргыг зааж өгөөгүй харуулж байна. Бид энд слайд дээр hotspot тойргийн хүрээг харж байгаа боловч хэрэглэгч үзэгч талаас энэ ногоон хүрээг харахгүй, өөрөөр хэлбэл харагдахгүй гэсэн үг юм. Үзэгч энэ хэсгээр маусаар товших эсвэл гүйлгэхэд явах вэ гэсэн тохируулга одоо хийж өгье. Триггерийн үйлдэл хийж өгнө гэсэн үг юм. За Marble Arch Hotspot мөрөө сонгоод Edit the Selected Trigger гэсэн айкон дээр товчлоо. Action мөрний дэлгэдэгдснээс Play Media төлөвийг сонгож өгнө. Media мөрөнд ямар аудио тоглогдох гэсэн объектыг зааж өгнө. Иймээс Audio from File мөрийг сонгоод файлын хүчээр chapter 4 бэлтгэсэн байгаа Marble Arch цэг MP3 аудио файлыг сонгож өглөө. Open товч дээр товчлоо. When мөрөнд дэлгэдэгдснээс mouse hovers over гэсэн төлөвийг сонгож өгнө. Object мөрөнд Marble Arch Hotspot гэж байх ёстой. За ок товчийг товчлоо. Эхний hotspot-ын тохируулгыг хийлээ. Нөгөө үлдсэн 2 спотод яг энэ триггерийн тохируулгыг хийж өгөх ёстой.
За эхний үүсгэсэн Marble Arch hotspot-ыг сонгоод copy paste үйлдэлийг 2 удаа хийж өгье. Хамгийн дээрх hotspot-ыг сонгоод, хувилсан hotspot-ыг сонгоод Oxford Circus зогсоол руу чирч авчнаа. Жаахан хэмжээг нь томсгоод өгч болно. Нөгөө hotspot-оо дундах зогсоол дээр аваачаад хэмжээг нь жаахан томсгоод өгч байна. Хугацааны панел дээрх давхрын нэрийг өөрчилж өгнө. За ингэхийн тулд давхрын нэр дээр давшаад Bond Street hotspot гэж нэрийг нь өөрчилж байна. Энтэй дарлаа. Баруун хэсэг дэх триггерийн панелаас харуул аудиог өөрчлөх шаардлагатай нь харагдаж байна. За энд Marble Arch цэг MP3 гэсэн линк дээр давшаад Import Sound mode дээр давшина. Файлын үтчийн тусламжтайгаар дасгалын chapter дээр хавцдах Bond Street цэг MP3 аудио файлыг сонгоод Open товч дээр давшлаа. Одоо Oxford Circus hotspot хоёроо сонгоод хугацааны панел давхрын нэрийг Oxford Circus hotspot гэж өөрчилж өгнө. Баруун хэсэг дэх триггерийн панелд аудио файлын линк дээр давшаад дасгалын chapter дээр хавцснаас Oxford Circus MP3 файлыг сонголоо. Open товч дээр давшиж оруулж ирнэ. За одоо слайдын харагдцаа хэвийн болгоё. Слайдын зүүн талд чанга хэрэгчин 3 icon бий болсон нь харагдаж байна. Үүсгэсэн hotspot-ууд ногоон тойрогтой байна. Энэ ногоон тойргийг бид edit горимд харж байгаа боловч preview хийхэд эдгээр ногоон тойргууд харагдахгүй байх болно. За иймээс preview хийж үзье. This slide мөрийг сонголоо. Зөвхөн энэ слайдыг өөрчлөн харж байгаа тул бусад слайдын холбоосыг асуусан мессеж гарч ирж байна. Ок товчийг давшлаа. Одоо маусны сумыг зогсоол дээгүүр өнхрүүлж үзье. Marble Arch. За энд Bond өнхрүүлье. Street. Дараагийн зогсоол дээр өнхрүүлээ. Oxford Circus. Чанга хэрэгчийн icon дээр тавшаад дууг чангруулж сул болгож болно. За ингээд дууны тохируулга хийчээд Marble Arch. үзье болж байна. Bond Street. Oxford Circus. Preview цонхоо хаалгаа. Өмнөх хичээлд эдгээр слайдуудыг 5 секунд болгоод автоматар дараагийн слайд руу орох тохируулгатай гэж хэлж байсан. Аудиог сонсож амжихгүй байж магадгүй тул слайдуудад үзэгчээр өдөртүүлэх гэсэн тохируулгыг хийж өгөх шаардлагатай. Инхийн тулд 2 дугаар слайдаас эхлэн Shift товчийг дарангаа слайдуудаа сонгоод баруун доод болонд байх Properties буюу слайдын шин чанарын тохируулгын icon дээр тавшина. За энд Slide Advanced мөрдөх Automatically төлөвийг by User төлөвөөр сольж өгнө. Ок товчийг давшлаа. За ийм байдлаар бид энэ хэсгээр слайд дээр тодорхой нэг хэсэгт хэрхэн hotspot үүсгэх тухай, за энэ hotspot триггерийн тусламжтайгаар тодорхой үйлдэл томилж өгөх боломжийн тухай үзэж дууслаа.